Аа. За, тэгээд үзэгчдээ, хаа юу цаана өнөөдөр болохоор бас нэг өөр дуулах мэдээ байна. За, тэгээд тэр мэдээ маань юу вэ гэхээр бид нар 1000 views хүрч чаджээ. Channel-аар 1000 views хүрч чаджээ. Энэ бол маш одоо их тоо, миний хувьд л бол маш их тоо, заримынх нь их тоо, их тоо биш байж магадгүй. Гэхдээ том миний хувьд бол энэ бол их тоо. За, тэгээд нэмж хэлэхэд одоо gameplay г өдрүүдэд бол видео vlog ын дээр тэ мэдгэдлийн дээр хийж магадгүй, хийж байж магадгүй. За, тэгэхээр бас нэмжлэхэд зарим хүмүүст одоо ингэж хэлэхэд одоо намайг дургүй байж яагаад үздэг юм бол мэдэхгүй. За, тэгээд доромжлон байж, дургуун хүрэн байж одоо үзэх ёстой юм уу гэж жоохон хэлмээр байна. За, тэгээд тэгж одоо бодож байгаа хүмүүс нь зүгээр л үзэхгүй яваад өгч болно шүү дээ, тий. Заавал тэгээд муухай comment дээр бичиж бичээд хүний сэтгэл хоош. За, тэгээд юу давамжлал биш, зүгээр зөвлөгөө өгч байж болно. Жоохон зэмлсэн маягаар, тий. За, би тэрийг бол хүлээн авна, харин хүний хийсэн хөдөлмөрийг одоо хүний хийсэн хөдөлмөрийг одоо бодож үзлэхгүйгээр доромжлно гэдэг бол за бас биш ээ. За, тэгээд тэр хүмүүст зориулж нэг одоо тийм хүмүүс хүн байхгүй байгаа. За, тэгтээ тэднэрт зориулж хэлэх юм бол зүгээр л бити үзнэ гэх. Дургүй бол тэгэл хайд явна биз. Дургүй бол тэгэл хайд явна. Та нарт бол хамаагүй шүү. За, тэгээд амир хөдөлмөр гаргаж хийж байгаа тэрийг надад муухай comment ээр алнаас тэр гаал. За, тэгээд энэ муухай яриаг орцгоё. За, тэгээд хамгийн гоё юм юу гэхээр бид нар 1000 views channel ээрээ хүрлээ. За, тэгээд энэ бичлэг үзэж байгаа танд бол маш их баярлалаа. Хамгийн одоо бичлэг үзээд бичлэг үзсэнд одоо танд баярлалаа гэж хэлмээр байна. Бас like дарж байгаа танд, бас subscribe дарсан ч бас танд баярлалаа гэж хэлмээр байна. Энэ бүхнийг бүтээсэн танд бол баярлалаа гэж хэлмээр байна. За, тэгээд 1000 views бол их тоо. За, тэгээд жоохон тэмдэглэх юм уу, тий. За, тэгээд нэг тийм тэмдэглэх хийжтэй. За, тэгээд зүгээр тэмдэглэхгүй, зүгээр өөрийнхөө сэтгэлдээ хадгалаад үлдээ чинь. За, тэгээд дараагийн одоо бидний хүрэх зүйл бол 5000 views байгаа. За, тэгээд 5000 views-ийн видео хүртэл баяртай. За, тэгээд та бүхэн тэгээд тийм байла. За, тэгээд тэр настрой гаж муухай comment бичээд байгаа хүмүүс бол тий хэлэх юм бол бити бичээрэй. Зүгээр яваад өгөөрэй. За, тэгээд энэ хүрээд энэ видео vlog ийг ингээд дуусгацгаая. Мэдээж хэрвээ танд миний жоохон жижигхэн видео vlog таалагдсан бол мэдээж like дараарай. Хэрвээ за зүгээр таалагдж subscribe, link, like, link, like, comment энэ тэр бичээд тий. Facebook-ийн like like лаарай. За, тэгээд нэг иймэрхүү мэдээ тавина. Аа, за, тэгээд нэмжлэхэд бол маргааш ороо Platinum-тай зүг тоглосон The Grudge гэсэн одоо юу орох болно. А зүгээр нэг юм шиг юм апартуу юм орох болно. За, тэгээд 5 дахь өдрийн мэдгүй амлал амжиж, гэхдээ бол амралтай айл нэг өдрөд бол Hyrule Fire Drift-тэй тоглосон мэдээж нөгөө Dying Light-а оруулах байгаа. За, тэгээд нэг иймэрхүү зүйлүүд байна. За, тэгээд дараагийн бичлэг хүртлээ түр баяртай. Мэдээж like, comment, subscribe даруулаарай. За, тэгээд дөрөв болж дараа. За, тэгээд дараагийн бичлэг түр баяртай. Дараагийн бичлэг хүртэл баяртай. За, тэгээд та